Эрхэм сонсогч та бүхэндээ оройн мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-аас 7 хоногийн даваас баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа 2-2-5 нэвтрүүлгийн 2025 оны 4 сарын 3-ны пүрэв гарагийн дугаар шууд хүрэхэд бэлэн боллоо. Студид хөтлөгч Ханцаа Амын найруулагчаар Борхуугийн Батнар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өдөр бүр сэгсрээд өдөр бүр бэлэгтэй сэгсрээд ав Mobicom мөн автомашины зээл, та автомашин авах гэж байгаа бол Simple-ээр аваарай. За, тооны ангийнхандаа өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр бол түргэн хэллэг хэлдэг өдөр лээ. Дөрөв дэх өдөр. Өдөр түргэн хэлнэ. За, тэгээ хамгийн эхэнд холбогдсон сонсогч тухайн багтын нэр өгөн маа өөрийнхөө хочийг хэлж орж ирнэ. За, мэдээж дүрмээ дагах ёстой. Утасныхаа спикер чихэвчийг та унтраагаад хамгийн гол нь радиогоо унтрааж байгаад холбогдоорой. Тэгэхгүй бол таны яриа давхар сонсогддог шүү. Тийм ээ. За, ингээд эхний сонсогчийг би. Байна уу? Байна уу? Аа, байна. Орой мэнд. Орой мэнд, хошин байна. За, тийм байна. За, манай багт орсон. Багтаа нэр өгөөрэй. А чи сая 400 шүүгээ нэвтрүүлэг сонссон уу? Би юу? Үгүй. Аа, үгүй. А юм орчуулаач. Хувь заяаны хувь гэж нэр өгч. Хувь заяаны хувиа. Хувь. Хуваа. Аа, хувь. Аа, за хувь. За. За, бэлэн үү? За, бэлэн. За, амжилт. Яг сонсоорой. Хур дэлтэй хул морь. Байна уу? Тэгээ болоо юм уу? Үгүй, би цааш нь арай хэлж өгөх гээд байгаа байхгүй юу? Аа, Таг болчихоор нь. Аа, за. Анх нэг мөсөн сонсож байгаа юм байна тий. Тий. За. Хур хур дэлтэй хуу морь гэсэн үү? Хул морь. Хул морь. За. Аха. Хурд сайтай бор морь. За. Хувь чихтэй хар морь. Хөөх за. Аль нь ч аятайхан морио. Аа, яа, ямар урт юм бэ? Гурван морь хэлээл бүгд аятайхан морь гэх юм байна. За, хур дэлтэй хул морь. Хур дэлтэй хул морь, хурд сайтай бор морь. Хурд сайтай бор морь. Хувь чихтэй хар морь. Хувь чихтэй хар морь. Аль нь ч аятайхан морио. Аль нь ч аятайхан. Баахан морь л ярих юм байна. Тий. За, бэлэн үү? Тийм байна. За. За. За, би эхлэх юм. Юу анх та ганцаараа хэлнэ штэ түргэн хэллэгээ. За. За, хэлээрэй. Йоо. Хур дэлтэй. Хул морь. Аха. Тий, хов морь. Тий. Юу вэ? Хурд сайтай. Хурд сайтай. Хурд сайтай хул морь. Бор морь. Тий. Тэгээ одоо хувь чихтэй. Хувь чихтэй бор морь. Тэр нь хар юм байна хаа. За, нөгөөх нь бол хар шүү гэж. Хар морь. Аль нь чагтайхан морь. Оо, яг зөв. Сүүлийн мөрийн зөв хэллээ. Сая түргэн хэллэг байсан уу? Удаан хэллэг байлаа. Юу гурилдлаа шүү дээ. За, баярлалаа. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Энэ хаана? Таных дээр дуулдаад байгаа юм байна. Энэ дуугийн давхар нийцсэн байгаа юм Би сонсогч ах маань л дугаар. За, дараагийн сонсогч. Байна уу? Би Баяр байна. уншихгүй маань. Орой минь. Орой минь. Аа. За, хун цагаан. Хун цагаан хайр. За, тийм байна. За, хамгийн кичийн багт орсон. Багтаа нэр өгөөрэй. Хаврын араншин гэдэг нэр. Юу нэ? Хаврын араншин. Хаврын араншин. Аа. За. За, түргэн хэллэг хэлэхдээ бэлэн үү? За, бэлэн. За. За, амархан. Үүр цайлаа. Үүр цайлаа. Үүл цайрлаа. Үүл цайлаа. Тэгээ болоо. Үүр цайлаа, үүл цайрлаа. Аа, за. За, эхлэх үү. Үүл цайлаа, үүл цайлаа. Ааха. Үүл цайрлаа шүү. За. Үүл цайлаа. Аа үүл цайлаа. Үүл цайлаа. Оо, яг үнэ. Үүл цайлаа, үүл цайлаа, үүл цайлаа. Наа чи нэг л үүр цайрлаагаараа сонсдоо. Харин тэгээд байна. Үүр цайлаа, нөгөөх нь үүл цайрлаа шүү. Аа, үүр цайлаа, үүл цайрлаа. Оо, зөв ёстой зөв. Үүл цайлаа, үүл цайлаа. Оо. Үүр цайрлаа өглөө Өглөө болсон. Үүр цайлаа, үүр цайлаа, өглөө. Аа, тэгэл өглөөж болох зөв л дөө. Үнэн үнэн тэр үнэн шүү. Аа, урдан хийчих гэдэг гэсэн чинь. Ааха. Жоохон үүр цайрлаа гэж сонсогдоод болдог. Аа, тэгээ Тэгээд жоохон тий. зэрэг хэлчихээд байгаа шиг байна. Бусдаар бол айгүй дэж болчихлоо шүү дээ чам. Тэгээд өглөө боллоо гэсэн үү. Сүүлдээ сандраа өглөө боллоо. За, баярлалаа. За, холбогдсонд баярлалаа. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. За, мэгч уушаарай. Үүр цайлаа, үүр цайрлаа, үүр цайлаа, үүл цайрлаа юм бэ шүү дээ, тий. Үүр цайлаа, үүр цайрлаа. А биш худлаа. Үүр цайлаа, үүр Үү гэж дөрөв гэж дөрөв тав мөрөн дээр явцдаг үсттэй. Энэ чинь айгүй төвөгтэй юм байна. Үүр цайлаа, үүл цайрлаа. Аа одоо энийг хурдан. Үүр цайлаа, үүл цайрлаа. Үүр цайлаа, үүл цайрлаа. За ямар ч ялгаагүй шахуу сонсогддог юм байна уу? Ааха. За баярлалаа. Хамтран ажиллагчаа танилцуулан дараагийнхаа сонсогчийг хоёулаа авъя. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өдөр бүр сэгсрээд өдөр бүр бэлэгтэй сэгсрээд байгаа Mobicom. Тэгэхээр Mobicom-ийн хэрэглэгчид сонсогчдод гоё мэдээ дуулгая. Шинэ жилийн үеэр утсаа сэгсрээд баахан бэлэг аваад байсан сэгсрээд урамшуулал дахиад эхэлчихсэн явж байгаа хэ. За Mobicom-ийн зүгээс хэрэглэгчдээ өдөр бүр нэг удаа үнэгүй сэгсрэх эрх бэлэглэж байгаа. Одоо хэвээрээ байгаа. Тэгээ та нар маань өдөр тутмын хэрэглээ болох за нэгж дата авах, багцаа ахиулах, шинэ дугаар авах бүртээ сэгсрэх эрхээ нэмээд маш олон бэлгийн эзэн болох боломжтой байгаа шүү. Аа. За тэгэхээр яг одоо Mobicom аппликейшнийхаа сэгсрээд баннер дээр нь дарж сэгсрээд өнөөдрийн бэлгийг бас авч хэмжээг аваад аваарай. Баярлалаа хамтран ажилласан өдөр бүр сэгсрээд өдөр бүр бэлэгтэй сэгсрээд ав Mobicom байлаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна. Орой мэнд. Орой мэнд. За хэнтэй холбогдсон байна? Алтан гинж. Алтан гинж. Яасан дуу шуу муутай ах юм? Зүгээр үү гинж. Зүгээр. За. За манай багт орсон бэлэн үү? Бэлэн бэлэн. За. Арын талын 15 арвин шуудай арвай буудаг ачиж авчраарай. Арын талын 15 15 арвай буудаг биш 15 арвин шуудай. Арвин шуудай юм уу? Арвай буудаг ачиж авчраарай. Арын талын 15 арвин шуудай арвин шуудай арвай буудаг ачиж авчраарай. Во за хэлээрэй. Арын уулын уул байхгүй. Арын талын юм байна. Уул руу гарахгүй шүү. Арын талын арын талын арвин шуудай арвай буудаг ачиж авчраарай. Арын талын 15 15 арвин шуудай арвай буудаг ачиж авчраарай. Оо яг үнэ. Оо яг. За арын талын 15 арвин шуудай арвай будаг ачиж авчраарай. Арын талын 15 арвин шуудай арвай будаг ачиж авчраарай. Арын талын 15 арвай арвин шуудай арвай будаг ачиж авчраарай. Аа. Энэ мундаг хэлчихлээ шүү дөхөж шүү шүү тэглээ. За баярлалаа. Орой сайхан баярлалаа. За баяртай. Баяртай. За. Арын талын 15 арвин шуудай 10 буудаг 10 буудай шүү дээ. 10 ачиж авчраарай. Арын талын 15 арвин шуудай 10 буудаг ачиж авчраарай. Цааш уншаад үзье. Арын талын 15 арвин шуудай 10 буудаг ачиж авчраарай. Зүгээр аваад ир гэж. Ингэж хэлвэл өстой чи даралт ихсэж юм шиг. Энэ заавал 15 арвин шуудай 10 буудаг авчрах юм уу? Аа гэдэг нэ. Жолоо барингаа хилээ орооцолдуулаад явж байна гэнэ. Гоё штэ. Яг үнэн тий. За дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Орой мэнд. Орой мэнд хэн холбогдсон бэ? Улаан дарга. Оо манай дарга. За дарга хаврын араншин багт орсон бэлэн үү? За. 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 Галд түлчихэв. Гарт түрхчихэв. Тэгээ болов. За яана гинэ галд түлчихэв. Аа за. Гарт түрхчихэв. Галд түлчихэв, гарт түрхчихэв юм уу? Галд түлчихэв, гарт түрхчихэв. Аа за. За. Галд түлчихэв, гарт түрхчихэв, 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 галд түлчихэв, гал Аха. Галт түлчихэв, гарт түрхчихэв, галт түлчихэв, гарт түрхчихэв, галт түлчихэв, гарт түрхчихэв, галт түлчихэв, гарт түрхчихэв, галт түлчихэв, гарт түрхчихэв. Гарт гарт. Гарт түл Галдаа л нэг юм ялаад галдаа л юм түрхээд байгаа сонсогдсон. Харин тийм. Тийм харин тэгээд байна. Гэхдээ дажгүй уншчихлаа шүү дээ. Тэглээ. Тун дажгүй. За баярлалаа оройг сайхан баярлалаа. За. Галд түлчихэв гарт түрхчихэв, галд түлчихэв гарт түрхчихэв, галд түлчихэв гарт түрхчихэв, галд түлчихэв гарт түрхчихэв. Аа. Байна. Энэ бас гайгүй байсан. Тийм байна. Тэр эхний хичээстэй хэцүү. Үүр цайлаа, үүл цайлаа. За дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу сонсогчоо холбогдсон байна. Радиогоо унтраагаарай. Сайн сонсогч холбогдсон байна. Аа, байна. За, радиогоо унтраасан сонсогч. Унтраас. Оо за. За, хэн холбогдсон байна? Аа, Чон байна. Чон. Чон. За, Чон манай багт орсон. Бэлэн үү? Аа, бэлэн. За. За, сонсоорой. Араг шээзгийн мод. Алаг шаазгайн од. Араг шээзгийн мод. Шээзгийн мод, алаг шаазгайн од. Араг шээзгийн мод, алаг шаазгайн од. Од юм байна. За. Араг шээзгийн мод, алаг шаазгайн од. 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 За, болчихвоо. Цаг арай дуусаагүй байна. Оо, за мэд ах нь энд дуудлага авахгүй. За, түр одоо ингээд дуусгах юм байна. Ингээд дуусгах. За, баярлалаа. Яг байсан уу сая жоохон шантарцсан уу? Энэ ч бас гайгүй байгаа зү. Тийм гайгүй юм. За, араг шээзгийн мод, алаг шаазгайн од, араг шээзгийн мод, алаг шаазгайн од, араг шээзгийн мод, алаг шаазгайн од, араг шээзгийн мод, алаг шаазгайн од гэнэ. Наран цэцэг магсар кофегоо унгоо сонсож яана хэлэг гэсэн хэл орооцолдоо сууж юм гинэ. Энэ нөмөөгээ жаргалсаа. Би ч юм оёнгоо хэлээ орооцолдуулаад ганцаараа энийгээ сууж юм гинэ. Дагаж хэлээл байгаа юм байна да. За, дараагийн сонсогч байна уу? Аа, байна. Орой минь. Орой минь. За, хэнтэй холбогдсон бэ? Гана. Гана. Өөртөө хоч өгсөн үү? Огцсон очно. Энэ Гана гэдэг нь хоч юм уу? Нэр Нэр байна байна да. Жижи. Хэн? Жижи. За. За, Жижи амигийн багт орсон. Бэлэн. Бэлэн. За. Бид будан дунд модонд гарав. Тэд манан дунд хаданд хүрэв. Бид будан дунд модонд гарав. Тэд бид дунд модонд гарав. За, бид будан тэд манан дунд хаданд хүрэв. Тэд манан дунд хаданд хүрэв. За, бэлэн үү? За. Бид будан дунд мананд модонд гарсан шүү. Мод руу гараарай. Тийм, модонд гарав. Бид будан дунд модонд гарав. Тэд манан дунд хаданд гарав. Хаданд хүрсэн шүү. Хаданд хүрэв. Бид будан дунд модонд гарав. Тэд манан манан дунд хаданд хүрэв. Аа, зөв. Зөв. Бид будан дунд модонд гарав. Тэд манан дунд хаданд хүрэв. Аа, за одоо жоохон хурдан. Бид за одоо бид модон дунд Намайг одоо гэсэн чинь шууд сандраад алгасчлаа шүү дээ. Шууд мод руу гараад та. Би тэгэхээр будан дундаа мод руу гарах юм. Аа. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, туун цааш. Туун цааш ороод гарлаа. За гэл балаа юм хэлүүлд юм бэ. За, бид будан дунд модонд гарав, тэд манан дунд хаданд хүрв. Бид будан дунд модонд гарав, тэд манан дунд хаданд хүрв. Бид будан дунд модонд гарав, тэд манан дунд хаданд хүрвээ. Байх нь. За, эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй байна. За, дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна. Орой минь. Орой минь. За, хэн холбогдсон бэ? М. А? М. М. А, М. Спикерээр ярьж гэнэ үү сонсогч оо? Нэг жоохон цаана сонсогдоод байгаа юм. Спикер чихэвч утас нь жоохон цаана байна. За, болцсон уу? Одоо яаж юм? Оо, одоо болцсон. За, ийм манай багт орсон. Бэлэн үү? За, бэлэн. За, амжилт. Аавын цагаан гансыг улаан цаасаар углуургадуулбал углуургадуулаарай. Хүү, за. За, аавын цагаан гансыг Цагаан гансыг гансыг улаан цаасаар улаан цаасаар углуургадуулбал улуургадуулбал углуургадуулаарай. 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 Во, зөв. За. Аавын цагаан гансыг улаан цаасаар углуургадуулбал углуургадуулаарай. Оо, яг зөв. Яг зөв. За хурдан хэлэхий. Аравын цагаан гансыг улаан цаасаар улуу. Зөв шүү, зөв шүү. Цагаан ганцыг улаан цаасаар Оо, улаан цаасаар улуу. Аравын цагаан ганцыг улаан цаасаар улуу. Йоо. Аравын цагаан ганцыг улаан цасаар улуу. Зөв шүү дээ. Дажгүй хэлчихлээ шүү дээ. Тун дагуу хэллээ. За илүүд нь хэцүү юм байна. Тийм ээ. Харин тийм. Олон дахин хэлвэл хэцүү хэцүү. Баярлалаа. За холбогдсонд баярлалаа. Баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За одоо ингээ над дээр буундаа энэ ч одоо. Одоо гансыг ороо. Аавын цагаан гансыг улаан цаасаар углуурагдуулвал углуурагдуулаарай. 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 Йоо. За дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна уу? Байна орой минь. Бялцуухан орой минь. Ой, тийм байна уу. За Бялцуухан амын их багт орсон. Бэлэн үү? Билээ. За. За одоо тэгвэл. За 6 твийн зураас нь 6-аас 6 твийн зураас нь 6-аар. Ааха 6-аас 6 твийг 6 твийг зурсан хилээр нь зурсан хилээр нь ааха салгаж зааглуулж зурж үзлээ. Дахиад уншъя. 6 твийн зураас нь 6-аас 6 твийг зурсан хилээр нь салгаж зааглуулж зурж үзлээ. Цээжлэх нь үү? Хэцүү байна уу? 6 твийн твийг зураас нь 6-аар дахиад 6 твийн твийг 6 твийг зурсан хилээр нь зурсан хилээр нь салгаж зааглуулж зурж үзлээ. Зааглуулж Ааха, зурж үзлээ. За бэлэн. За оролдоод үзэх үү? За, үзье. 6 твийн 6 твийг зураас нь 6-аар нь 6 твийг зурсан хилээр нь зурсан хилээр нь зурж зааглаж салгаж зааглуулж зурж үзлээ. Салгаж зааглуулж зурж үзлээ. 6 твийг зурсан зургаар нь 6 твийг зураас нь зургаар салгаж зурж үзлээ. Ерөнхийдөө наан цаан ч гэсэн зөв л явж. Хэдэн мөрийг хэд тэнд нь оруулсныг эс тооцвол зөв л дөө. Аюу зөв явж ирсэн шүү сая. За баярлалаа. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За одоо энэ нэг зураас зураг 6 гэсэн юм дээр би унж байгаа юм те. За 6 твийн зураас нь зургаас 6 твийг зурсан хилээр нь салгаж зааглуулж зурж үзлээ. 6 твийг зураас нь зургаас 6 твийн зурсан хилээр нь салгаж зааглуулж зурж үзлээ. 6 твийн зураас нь зургаас 6 твийг зурсан хилээр нь салгаж зааглуулж зурж үзлээ. Юм байна. За нэг ийм. Гэтэ энэ бол хөөрхөн бас урт байгаа зү тийм. Урт юм. Гэтэ бас гайгүй. Тэгээ тэр богинохон ирнэ хэцүү л аймаар юм байна. За дараагийн сонсогч. Байна уу? Аа байна. Орой минь. Орой минь Шипү багш байна. Шифу оо Шифу их багш орж ирсэн байна. За манай багт орсон бэлэн үү? За сонсъё. За. За. Ширмэн тогоо ширмэл ширдэг. Ширмэн тогоо ширмэл ширдэг. Ширэм богц шилэн бүгж. Яг л нэг шилэн Ширэм богц. Ширмэн богц. Ширэм богц шилэн бүгж. Ширэм богц. Ширэм богц. Шилэн бүгж. Ширэм богц. Шилэн бүгж. Шилэн бүгж. Шилэн бүгж гэхээр ширэм бүгж гэдэг хай. За ширмэн тогоо ширмэл ширдэг ширэм богц шилэн бүгж. Гайгүй цээжлэх нь үү? За згараа. Ширмэн тогоо ширмэл ширдэг. Ширмэл ширдэг. Ширэм богц шилэн бүгж. Шилэн юу нэ? Шилэн бүгж. Бүгж. За энэ хараа дөрвөн л юу байгаа даа. Ширмэн тогоо эхлээд. Дараа нь ширмэл ширдэг орж ирж байна. Газар дэвсдэг. Тэгээ ширэм богц. Ингээ хамгийн сүүлд нь нөгөө бөгж чинь шилэн бөгж орж ирж байгаа юм байна. За чийжсэн үү? За юутай хэлээд үзэх үү? Тэгээ. Тэгж л болно доо. За. Ширмэн тогоо. Ширмэл ширдэг. Ширмэл ширдэг. Аа. Тэгээд ширэн ширэн юу лээ? Ширэн богц. Ширэн юу лээ? Ширэн богц. Аа. Ширэн богц. Шилэн. Одоо нэг хуран зүүдгэм хэлэндээ. Шилэн бөгж. Оо зөв, одоо эхнээс нь. За шилэн бөгж. Тий. За олон юу яа. За. Бид нар бол байгаа л байна. Ширмэг ширдэг. За. Ширэн бөгж, шилэн бөгж. Ширэн Ширэн богц. Тий, богц шүү. Ширэн бөгж яриа биш. Аа. Ширэн богц, шилэн бөгж. Оо Яг үнэ. зөв, зөв. За одоо хурдан хэлээрэй эхнээс нь. За, ширмэн тогоо, ширмэн юу лээ? Ширдэг. Ширдэг, ширдэг. А за, ширмэн тогоо, ширмэл ширдэг, ширэн богц, шилэн бөгж. Зөв. Яг зөв. Ширмэн тогоо, ширмэл ширдэг, ширэн богц, шилэн бөгж. Ширмэн тогоо, ширмэл ширдэг, ширэн богц, шилэн бөгж. Оо яг. Яг хэллээ шүү дээ. Зөв гоё явж. Я баярлалаа. За, баярлалаа. Араг сайхан өнгөрүүлээрэй. За. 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 Ширмэн тогоо ширмэл ширдэг ширэн богц шилэн бөгж, ширмэн тогоо ширмэл ширдэг ширэн богц шилэн бөгж, ширмэн тогоо ширмэл ширдэг ширэн богц шилэн бөгж, ширмэн тогоо ширмэл ширдэг, ямар хэцүү юм бэ? Ширмэн тогоо ширмэл ширдэг ширэн богц шилэн бөгж. Ааха. Яг үнэ. Энэ иш үсэг бас ер нь их хэл зөгшрүүлдэг юм байна. Тий. Хэлүүлж л хэрэгтэй. Болж игэл манайхаа одоо нөгөө гаргаад өчөж байгаа учраас бичиж аваад хүүхдүүдээрээ бас уншуулж байгаарэ. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна уу? Орой минь сармагчин байна. Сармагчин. За сармагчин Амигийн багт орсон. За. За сонсох уу? За сонсъё. За. За түрүүнд хэнийг хэлчихье? Үүр цайлаа. Үүр цайлаа. Үүл цайрлаа. Үүл цайрлаа. Аа. Болцсон уу? Ингээ бол. За. Үүр цайлаа үүл цайлаа үүр цайлаа үүл цайлаа үүр цайлаа үүр цайлаа үүр үүл цайрж байгаа шүү. Цайрлаа гэж хэлээ. Аа. Цайрлаа. Аа. Тэгвэл цайлаа гэж сонсогдоод байна. Аа за за. Үүл цайр юу лээ? Үүр цайлаа. Үүр цайлаа. Аа. Үүл цайлаа. Цайрлаа. Цайрна. Цайлаа. За тэгвэл цайлаа тэгсэн шүү. Хоёр үүл. Чи ямар цай ууж байгаа? Липтон. Би ногоон цай ууж байна. Бороо оруулнаа. Өөр яг нэг энеми шиг хүүхэд юм шиг. Одоо сүүлдээ цайлаа дууслаа штэ. Хэдэн үүл маань. Хөөрхий. За баярлалаа. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Энэ хоёрхон юу мөр мөртлөө. Энэ бүр үнэхээр хэцүү юм билээ. Та хоёр зээжлээд орж ирдэг байхаа. Би тэр ерөөсөө цээжилдэггүй. Нэгнийхээ юу хэлэх гэж байгааг ч мэдэхгүй орж ирж байдаг. Яа. За чи энийг ахиад хэлэх юм уу би? Одоо дахиад хэлнэ гэж. Үүр Тэгээд тэр хоёр цайсан. Гэхдээ нэрээ бараг цайлахаар сонсогдож. Харин тийм ээ. Энэ чинь нөгөө ялгархгүй ялгарч сонсогдохгүй байгаа юм аа. Үүр цайлаа, үүл цайрлаа. Үүр цайлаа, үүл цайрлаа. Үүр цайлаа, үүл цайрлаа. Үүр цайлаа, үүл цайрлаа. Алдаж унлаа юу. Яг зөв. Яг ингээл хөгжинэ штэ нүдэн дээр чи нүдэн дээр чи хөгжиж байгаа үстэй. Манхар хурдан сайжиж энийг олж харуулах гэсэн байхгүй. Тэгэхээр аа ми хичээл хөгжсөн байгаа зү гэж сайжирч болдог штэ. Йоо, за дараагийн сонсогч байна уу? Орой минь тоо алзаа. Орой минь дээ. За хүн алз. Манай багт орсон. За. Бэлэн үү? За бэлэн. За, даллуур даллаж зурам агналаа. Даллуур даллаж зурам агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. Баллуураараа баллаж зураг зурлаа. Баллуураар баллаж зураг зурлаа. Даллуураар даллаж зурам агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. Даллуураар даллаж зурам агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. За, урд хэлээрэй. Даллуураар даллаж зурам агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. Даллуураар даллаж зурам агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. Даллуураар даллаж зураг агналаа. Зурам агналаа. Зурам байсан мэт наадах чинь. Даллуураар даллаж зурам агналаа. Баллуураар баллаж зураг зурлаа. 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 Зү. Сая зураг агнаа ицсэн шүү дээ. Одоо унд нь. Төгс боллоо сүүл рүүгээ гэхдээ. Яа. Сүүл рүүгээ гайгүй болчдөг. Тийм байна. Аа, энэ тэнд нь хольж утахгүй байгаа шиг зөв хэлж байна. За, мундаг байлаа. Мундаг байлаа. Баярлалаа. Баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, оройг сайхан өнгөрүүлээрэй. Одоо би хэлнэ нэг. За, ёстой нэрээ та Та хэдийг яриулах чинь би өөрөө энэ дараагийн нэвтрүүлэг дээр ярьж чадахаа болж ороод байгаа шүү дээ. Одоо шар шувуун дээр хэл нь орооцолцсон хоёроос. Энэ алдарт гэж ордог. За. Даллуур даллаж зур магналаа, баллуураар баллаж зураг зурлаа, даллуур даллаж зур магналаа, баллуураар баллаж зураг зурлаа, даллуур даллаж зур магналаа, баллуураар баллаж зураг зурлаа, даллуураар даллаж зур магналаа, баллуураар баллаж зураг зурлаа. Аа болж байна. Боллоо. Одоо ингээ харьчих уу? Надад нэг юм нэмэлт цалин өгмөр байна гэхгүй. Ядраад байна гэж. Бараг хамаг өөх тус шатж штэ. Харин тий. За хамтран ажиллагчдад танилцуулаад үргэлжлүүлье. Автомашины зээл, автомашин авах гэж байгаа бол Симплээр аваарай. Хэрвээ та автомашин худалдаж авах гэсэн чинь яг одоо нөгөө санхүүгийн боломж бас мэ гээд бэлэн мөнгө өгч хүмөр хэцүү штэ. Боломж хүрэхгүй байгаа бол анхаарлаа түр наашаа хандуулж байгаарай. Мэ гээд бэлэн мөнгө өгөх гэсэн чинь. Үнэ өстө чихэн үнэнийг хэллээ. Тийм бодит үнэн бол мэ гээд хэн ч амьдралд мөнгө өгдөггүй л байхгүй юу? Байхгүй шүү дээ. Өөрөө л гаргаж ирнэ шүү дээ. Тийм, тэгээ өөр бодит жишээ. Өөрт ч яахгүй, өрөөлт ч яахгүй бол Симпл рүү хандаад үзэхгүй юу та. Йоо, нааж ямар бодит үнэн бэ? За Simple application харилцагчдаа автомашины зээлийн үйлчилгээг цаг алдалгүй шуурхай, хялбар, мөн ухаалгаар хүргэх зорилготой үйлчилгээг санал болгож байгаа юм байна. Тэгээ харилцагчдынхаа санхүүгийн нөхцөлд тааруулан хамгийн боломжит өндөр дүнтэй зээлийн эрхийг тооцоолж өгнө. Хамгийн боломжтой хүүг танд санал болгох юм билээ. За танд автомашин худалдаж авах хэрэгцээ байгаа бол яг одоо Simple application-ыг татаад тус зээлийн үйлчилгээгээс авах боломжтой. За тэгээ эдний давуу талаас нь дурдах юм бол таны санхүүгийн нөхцөлд тохируулсан хүүтэй буюу 2.5-аас 3.1% хүүтэй мэлээ. Дижиталаар буюу Simple application-аараа зээлийн эрхээ ингээд тооцоолох боломжтой. За тэгээ хурдан, шуурхай зээлийн хүсэлтийг 2-оос 8 цагийн хооронд шийдвэрлэждэг. Харилцагчдын хэрэгцээнд тохирсон зээлийн хэмжээ 500 сая хүртэлх байдаг. За тэгээ эргэн төлөх хугацаа урт буюу 96 сар байдаг. За тэгээ зээлийн эргэн төлөлтөө Simple application-аар хийх боломжтой. Ер нь бол application-аар хийчихээр илүү амар юм билээ. Тэгээ хамгийн гол нь энэ байгууллага маань таны цаг, мөнгө, энергийг хэмнэнэ л гэсэн үг. Яг үнэн. За хаяг байршлын хувьд болохоор Сонгинохайрхан дүүргийн 22 авто худалдаа зогсол буюу Автоком төвд байна. За мөн Баянзүрх дүүргийн даах хүрээ авто худалдааны төв байна. Хаан-Уул дүүргийн Яармагийн Horse Motors төв байна. Баянгол дүүрэг Урангаан Парк Ривера худалдааны төв байна. Баянзүрх дүүрэг Дүнжин гаруй төвийн хажууд Sunrise Office тус тус ажиллаж байгаа хнэ. Холбогдох утасны дугаар 88 81 19 43 88 81 19 43 гэсэн дугаарлаа холбогдоорой. Сошиал хаяг нь Simple гээд цэг юм байна гэд хайхаар гараад ирэх нэ. Баярлалаа хамтран ажилласан автомашины зээл автомашин авах гэж байгаа бол Simple-ээр аваарай. Баярлалаа. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө. Энд хүмүүс даллуураараа даллаж бид хоёрыг агнаад шүү дээ. <laughs> Ямар аймар юм бэ? Йоо өстө. Хүүе на сарнаа сарах тэнэ. Хүү амьсгаа аваарай даа ухаан алдавдаа хүн алз минь ээ хинэ. <laughs> Я бараг л нэрээ тэгж яг ингээ хэлээд эхлэхээр нөгөө нэг цагаалаа хоёр цагаан тоолдог шиг л болд юм билээ. Хурдан хэлэх болохоор амьсгаа авч чадахгүй гад. <gasps> Бид хүргэн хэллэг хэлэхээс нэрээ татлаа гинэ. Хэн татаж байна? Энд татаал нэр мэрээ бол эхнээсээ татаад л эхэлж лээ шүү дээ. Хэл зүгшрээд байна гинэ. Ааха. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Ёстой хөгжилтэй гоё болж байна оо нэвтрүүлэг гэдэг харин цэцэг багсар. Уг нь бид нар тийм эрдэм мэдлэгийн нэвтрүүлэг авлаа. Үнэндээ та хэдийг бүтэлгүйтээр чи инээх гэж хөтөлтөө. Зүгээр алдаан дээр дөрөөж баяс. Алдаан дээр дөрөөж баясгоо. Би сууж ш бид хоёр. Айгу балиар санаатай хоёр байгаа байхгүй тий. Ямар юмны эрдэм мэдлэг байдгийг гэдэг шиг тий. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй байгаа шүү. Энэ давхар дуудлаганууд нь зэрэг зэрэг орж ирээд ачаал нь дийлдэх байх шиг байна. Тийм байх шиг. Наа чи нөгөө нэг зэрэг мөргөлдүүлээд залгаад байхаар хэн хэнийхэн ч дуудлага орж ирэхгүй. Актрын болоод идэм бидэн штэ. За надад одоогийн байдлаар хамгийн хэцүү түргэн хэллэг юу байсан бэ танихаас? Хэцүү? Харин миний хэлүүлснээс үү? Тийм. Надад бол гайгүй байсан байхаа. Тэр моринуудыг хэлсэн эхлээгүй шүү дээ. Аа, моринууд ер нь жоохон хэцүү байсан шүү дээ. Бөө морь, баахан морь гэж бараг дуусах шиг болсон. Нилээн морьтой байсан. Тэр ер нь жоохон хэцүү байсан байна. Ааха. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Одоо надад хэд хэдэн бас хэл ам орооцолдмоор үг байна. Аха. Аа. Бүр хэлүүлмээр санагдаад. Түрүүний тэр үүр цайлаа, үүл цайрлаа дээр нэг үүр битгий цайгаасаа гэдэг дуу санаанд ороогүй юу? <laughs> Орсон. Өглөө бити болоос. Тэгсэн чи баах тэгээд. Тэгээд өглөө болсоо гэдээсэн мэт дээ. Яалт ч үүр болохоор нэг тийм өглөөтэй холбогдоод байт юм шүү дээ. Би бүр хацрандаа эллэг хийгээ байж инээ инээсээр. <laughs> Бүр ингээ нөө завжин өвчин орсон те. За энэ утас ямар нэгэн алдаа гарсан юм болов? Болохгүй байгаа даа. Болохгүй байна. Яасан юм бол? Одоо ингээ яг бид хоёрыг хаяж байгаа юм байна л да. Хоёулаа хэлэх юм байна л да яг. Үгүй хаягдаагүй л дээ уул энэ дээр нэг юм тэмдэг гараад ирсэн байна. Манай утас сална гэж байх уу? Ард талын та шалгасан уу? За нэг зүгээр байсан. Би уул нь цэнхэр утас нь бол зоолттой л байна одоо. Зоолттой байна уу? Байна. А зоогоо. Хар нь ч зоолттой л байгаа тийм. Тий энэ утсан дээр тэмдэглэгээ гараад ирсэн байна дөө угаасаа. Болохгүй байгаа юм тий. Тий. Болохгүй байгаа даа. Тэгэхээр энэ аргагүй ч дуудлага орж ирэхгүй л байгаа юм байна л та. Тэр хооронд хоёулаа нэг нэгнийхээ хэлээ сууж явах уу? Тийх үү? Одоо хэний хэлж билээ? Одоо таны хэлж штэ. Би хэлэх юм уу? За. За би танаар юу хэлүүлэх вэ? За хэлүүлээгүй. А энийг хэлүүлье. Энэ айгу урт гэхдээ та хэлж чадчихсан санагдаж байна. Гурилын гулуу зараа. Гурилын гулуу зараа. Гурвуулаа гурилаа гулууцдаа. Гурилын гулуу залахгүй аав нэг ч одоо гулууцтай үлдлээ шүү. Гурилын гулуу зараа гурвуулаа гурвуулаа гурилаа гулууцдаад гурилаа гулууцдаад гулууцсан гурилаа гулууцсан гурилаа 3 3 хуваагаад 3 3 хуваагаад гурвуулаа гулуузаа ямар дуустгүй гурил юм уу наа чи? Наа чи одоо яг нэг мөр үлдчихэд байгаа. Тийм гарч ирчээд. Гурилын гулуузаа гурвуулаа гулууцдаад гурилаа 3 хуваа гэсэн үү? Шал өөр юм хэлсэн. А тийм үү. За. За дахиад гурилын гулуузаараа гурилын гулуузаараа гурвуулаа гурилаа гулууцдаад гурвуулаа гурилаа гулууцдаад гулууцсан гурилаа гулууцсан гурилаа 3 3 хуваагаад 3 3 хуваагаад гурвуулаа гулуузаа гурвуулаа гулуузаа гулууцныхаа гэрэнд хийгээрэй. За болио зүгээр гурил зуурч. За байж. Гурилын гулуузаар гурвуулаа гурил зуураад гурилаа гулууцдаад гурвуулаа гурилаа гулууцдаад гулууцдаад гулууцсан гурилаа 3 3 хуваагаад. Яг зөв. 3 хувааснаа яах вэ? Гурвуулаа гулуузаа одоо. А гурвуулаа гулуузаа гурилын уудандаа хийвэл гулууцныхаа гэрэнд хийнэ. А гурвуулаа гулуузаа гулууцныхаа гэрэнд хийе. За одоо явчих. Наа чи яасан? За чи За гурилын гулуузаа гурвуулаа гулуузаараа. За байл байл. Гурилын гулуузаа гулууцдаад зөв үү? Гурилын гулуузаараа гулууцдаад гурвуулаа гурил зуурах үү? Гурилын гулууц танаас болоо ер гулууц гэдэг үгээ хэлж чадгаа байл. Гурвуулаа гурил зураад 3 3 зуурах байхгүй дандаа гулууц л гэж. Энд гурил зуурсан хүмүүс юм байхгүй байгаа шүү. Дандаа гулууцж байгаа байхгүй энэ дээр. Одоо бүр хагаад эхэллээ. Харин яжаа танайтайгаа ч хэлэхгүй. Наа чи яасан түүхтэй юм бэ? Харин тийм аа. Та гэхдээ түрүүний дугаар дээр хэлсэн шүү дээ. Тэгсэн үү? Аюу дэж үлдсэн шүү дээ. Тэг тэр үед уншаад байсан юм байна. Чинь өөр хүн байсан юм. Одоо бол орж ирэх. Гурилын гулуузаа гулууцдаад гулуузаараа ихч. Гурилын гулуузаараа. Гурилын гулуузаараа гулууцдаад үгүй гурвуулаа гурилаа гулууцж байгаа байхгүй. За одоо болж байгаа шүү. Аа тийм байна. Одоо тэгтээ нэвтрүүлгээ заяа болцсон. За тэгвэл ич та энийг хэлээд дуусчих. Яг тэгвэл гоё болох гэдэг. Гурилын гулуузаараа гулууцдаад гурвуулаа гурилаа гулууцдаад чи өөрөө гулууц. Энэ та энэ утас эвдрээ наам их зүгээр тамлуулж шин. Эцэс би нэрээ яа одоо зүгээр болцсон байж нэ алдаа заагаад болохгүй юм байна. Аргагүй аргагүй. Тийм байна. Юу ячаал та? Зуураад 3 хуваагаал далтыг болохгүй. Заавал та 3 3 гулууцдах хэвээр энийг. Та 3 гинэ. Хэн 3 юм тэр Чимбаах баяраа та 3. Гурилын гулуузаараа гулуузаараа гурвуулаа гурилаа гурвуулаа тэр ганцаараа гулууцчих. Нөгөө хоёрыг заавал баяраа ах гинэ. Баяраа өгнө чадсан шүү дээ. Нэр ах уу надад. Ах шүү дээ. Баяраа шүү. Гурилын гулуузаараа гуруулаа гурилаа гулууцдаад гурлаа гулууцдаад гулуудсан гурилаа гулуудсан гурилаа 3 3 хуваагаад гурвуулаа гулууц Боли гулууцныхаа гэрэнд хийгээрэй. Яшиг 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 тэгээд орхичи. Тэр гулууцдахгүйгээр зүгээр илдчиж болдгоо юм уу? Энийг дүүн улам хөгжүүлээ дараа 7 хоногт оруулаад ирээсэй. Гурвуулаа гэр 30 болгоод. Боо ирүүл алдсан тий хөгжүүлээд ороод. Ёстой хэцүү юм байна. Наа чи харж уншихгүй л ёо. За баярлалаа. Дараа 7 хоногт утсаа баг өөрөө эвдчихсэн. Аав их чи 30 минутын турш. Гурилаа гулууз. Одоо гурилаа хэлгээ. Йоо, намайг чулуугаар нүүлгэх байгаа тэгвэл. За, өнөөдөр хамт байсан оролцсон бүх сонсогчдод баярлалаа. Одоо утас маань зогсоож хүлээгөө дуугарч байгаа. Гэхдээ нэвтрүүлгийн цаг бол өндөр. Тэд ч гэсэн юмаа гулууздаа дуусчихлаа. Йоо, за, студид хөтлөгч Ханцаа амийн найруулагчаар Борхуугийн Чинбат нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өдөр бүр сэгсрээд өдөр бүр бэлэгтэй сэгсрээд Mobicom мөн автомашины зээл автомашин авах гэж байгаа бол Simple-ээр аваарай. Үргэлжлүүлэн шар шувуу нэвтрүүлгээ хүлээн аван сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.